Сайн байна уу та? Танд яваар туслах уу? Ах нэг гар утас судалж авах санаатай. Аа. Тэгсэн урьдчилгаа төлбөр юу ч байдгүй. Яй та. Та ахаа Mobicom-ийн дугаарыг нэгээс дээш жил хэрэглэсэн бол ямар нэгэн урьдчилгаа төлбөр төлөхгүйгээр гар утсаа худалдаж авах боломжтой байгаа. Оо тийм үү? Аа. Ямар сайхан юм бэ? Гэхдээ одоо яаж авах гэсэн үг вэ? Та дугаараа хэдэн жил барьж байгаа вэ? Би ч одоо бүхэл насаараа бүхэл насаараа. Ямар ч байсан нэг 10 гаруй жил бол одоо барьсан шүү. Барьсан. Аа за, хэрвээ тийм бол 6-аас дээш жил хэрэглэсэн бол та 2 сая 300 бөгөөд түүнээс дээш төгрөгийн үнэтэй гар утсыг худалдаж авах боломжтой. Тэгээд энэ дэлгэцэн дээр таны худалдаа авах боломжтой гар утаснууд чинь байна. Та сонголтоо байна уу? За, ах нь энийг авъя. Samsung Galaxy S10 Plus хамгийн сүүлийн үеийн загвар шүү дээ. Энийг авъя. Тэглгүй яах вэ? За, энэ таны гэрээ уншаад гарын үсгээ зурхад хангалттай. За, энэ таны гар утас. За, ёстой баярлалаа түмэн. Зүгээр ахаа. Ажилтны амжилт. Танд ч гэсэн амжилт хүсье. Mobicom-ийн үнэлж хэрэглэгчид Apple, Samsung, Huawei зэрэг дэлхийн шилдэг брендийн гар утсыг урьдчилгаа төлбөргүйгээр зээлээр авдаг боллоо. Та дугаараа нэгээс дээш жил ашигласан мөн сүүлийн 6 сарын хэрэглээт нь сар бүр 7900-ээс дээш байхад л гар утас зээлээр авах боломжтой. Дугаараа олон жил барьсны хэрэгч гардыг юм шүү. Ухаалаг утсыг Mobicom-оос.